За хүүхдийн улирал төхөх тусам ханад томоо хатлагаанаас эхлээд хүүхэд томчууд өвчин өртөмтгий болдог. Улирлын чанартай өвчлөөс сэргийлэн жилийн үдэд дархлаач уултыг идэвхжүүлдэг. За тэгвэл энэ жилийн тухайд томоогийн H1N1 болон H3N2 гэсэн вирусаар үүсгэгдсэн халдвар зөвхөн тархах магадлалтай байна. За тус вирусын эсрэг дархлаач уултыг ирэх 10 дугаар сараас хийж эхлэх гэж байна. Улирлын шинжтэй томоогийн вирус хувь сымтгай учраас вакцины найрлагыг жил бүр өөрчлөн гаргадаг. Гэвч эцэг эхчүүд жил бүр вакцин хийлгэж байхад яагаад үр дүн гарахгүй байна? Эсвэл өнгөрсөн жил хийлгэсэн вакцин дахиж хийлгэхгүй гэх нийтлэг ойлголттой байх нь бий. Тэгвэл томоогийн вакцины үр нөлөөг урьдчилан таамаглах боломжгүй учраас жил бүр өөр төрлийн дархлаажуулалт хийдэг байна. Эхлээл нийт эрсдэл бүлийн хүүхдүүдийнхээ 90% бүгдийн 90% нь вакцинжуулаад авах юм бол хамаахгүй бидэрт үр дүн гар харагдана. Нодлон гэхэд 200 сая хүн тоо вакцин ирлээ. Тэрний нэг хэдэн хувийн л хүүхдүүдтэй хийж байгаа тийм. Аа тэгтэл энэ жил ахаал 300 сая хүн тоо ирж ин тэрнийхээ бас тодорхой хувийн л хийн. Тэгтэл яг нэг хүүхдэдтэй бид энэ жил хийгээд энэ хүүхдийнд одоо жишээ Улаанбаатар хотын нийт хүүхдүүдийнхээ 90% нь вакцинжуулсан байна. Тэгэхээр Улаанбаатар хотод өвчлөл хүүхдүүдийн өвчлөл дунд ингэж буурсан байна гэдэг хэлэх боломжгүй байдаг байхгүй. Улирлын томоогийн вирус дэгдэх болоогүйч сургууль цэцэрлэгийн хичээл эхэлсэн энэ үед хүүхдүүдийн дунд ханиад томоогийн тохиолдол нэмэгдэх хандлагатай байна. Ялангуяа бага насныхны дунд суулгалт, бөөлжилт тавсарсан шинж тэмдэгтэй ханиад түгээмэл ажиглагдах болж байна. Тодруулж хэлбэл 0-аас 5 хүртэлх насны хүүхдүүдийн дунд суулгалт өвчин их байгаа бол 5-аас 12 хүртэлх насныхны дунд ходоод гэдс хямраадаг ханиад их байгаа гэлээ. Тэгээ томоотос вирусын халдвар чинь 200-аас 220-аар төрлийн вирусын халдвар байдаг. Энэ вирусын халдвар хүүхэд бол харилцан адилгүй шинж тэмдэгээр эмэлзүүн илэрлэр нийлэрч эмэлзүүн шинж тэмдэг нь хүүхдийн насны онцлогоос аваад 24-өөс 72 цагийн хугацаанд хөндөрч байгаа ийм тохиолдлууд гарч байна. 9 сарын 9-нд ирсэн. Тэгээд ерхэд бол ачаал бол үнэхээр одоо их байсан. Тэг манай хүүхдүүд ерөөдөө хатгаатай ирсэн. Гадуур ирвэл их ачаалтар багш өнөр нь бол ханиад ихтэй багш байна. Вирусны гаралтай ханиад байна гэсэн. Тэгээ ханиад нь уулаас хатгаа дуусах байгаа хөлтөө бас зөндөө байна. Тэгээд яг ингээд хүүхдээ ачаал их байна. Бараг эмнэлгийн ор хөрөлжгүй байна гэхүү дээ. Гадуур бол ерхэт ачаал бол амар байна. Дөрөлтгийн өрөө бол бид чинь сая юу ялаа штэ. Эхний хас дээр нилэн очртой ачаалтай байхад эмчнэр нь өрөлцөхгүй байна. Орны өрөлцөө бол хэцүү штэ. Тэгэл ор байхгүй гэл өмнөх өдөр хүртэл ингээл гэрлөөгөө буцаагдаад тэгэл маргааш нэрч байгаа юм. Томоо төст вирусын халдвар идэвхтэй тархаж эхлээгүй байгаа ч эмнэлгийн нөхцөл байдал ачааллын дүр зураг ийм байна. Ийм дүлэрлийн томоогийн вакцинаа хамрагдах шаардлагатай гэж эмчнэр зөвлөсөөр байгаа юм. Томоогийн вакцин хийлгэснээс хойш 2-7 хоногийн дараа дархлаа тогтож, улмаар тухайн жилдээ ханиад томооны хүндрэлээс бүрэн сэргийлэн гэж мэрэгжилтнүүд хэлж байна.